Орой мэнд үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөр ял 5 гаргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулно. Улсын хурлын гишүүн Чех Хурл Баатар хөдөө сум иргэдтэй уулзал хийж торогт ажиллаа. Орос улбаны улсаас цахилгаан хязгаарлах тухай мэдээлэл ирджээ. Нэгэн дадлаг хийх боломжтой боллоо. Долоон байгууллага усын төсөөс санхүүждэг. Хэрэгс сумын үйлчлэлтийн бэлтгэл ажил 90%-аар явж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулно. Улсын хурлын гишүүн Хурл Баатар Улс аймгийн 19 сумаар явж иргэдийн аж амьдрал үйлчлэлтэй байдлаа танилцж тэдэн тулгымцсан асуудлын талаар санал бодлыг сонссон байна. Монгол Ардын намын 27-р их хурлын шийдвэрлэх сурталчилгааны хүрээнд Дус намын удирдлагууд болон Баруун Таван аймгийн сонгогдсон улсын хурлын гишүүд болох Оён Хорол, Тэлэхан, Бимцогт Хурл Баатар нар энэ сарын ихэр манай аймагт ажилласан билээ. Монгол Ардын намын гишүүн Хурл Баатар намын хувьд ажиллагаа бүтц зохион байгуулалт хөдөөг шинжлэх гэсэн зорилгын хүрээнд Улс аймгийн 19 сумын иргэд сонгогчтой уулзаж тэдний санал бодлыг сонссон байна. Бидний энэ гэрэлгээгээ энэ өнгөсөнч болвол нөхрөдө Хурл Баатар ч гэдэг сэрэм хүйдийн хайр гэж өдөө яснас гэж яах нэг хүйдийн боддог. Мэнэ одоосо найр нөхдөнчисэн дээр ажлын одоо дараатар чисэн дээр нөхрөдө банчингүү кийм бас мэн хайр халам гэж үздэг. Зугаар одоо халагдсан дараа харьсан авгаа хүрэхт одоо нэр байдаг ба. Бос хаас биш маш их хин гэж үтээсэн шүү. Одоо магтж гэлэхээр байна. За тэгээд би юу хүсэхгүй юм уухгүй. Уус аймгийн хат ухааныг хэдэн зүйлийг өрчихгүйгээр толчхон яа гэж ингэж бодож байна. За манай уус аймаг бол алдартай аймаг. Энэ уус аймаг уус гүнийг ямар гүн гэдэг нь. Талаараа манай уус аймгийн эрдэмтэд доктор ном бичсэн бий. Манай уус судас уус судас байх. Энэ ном дээр уус гүн чадвартай, чанартай, гүнсэг, бибилтийн хадууч сайтай, үнэнч, шудрах, тэгээ түмэн уус гүн ямар байх тухай бичсэн бий. За мэн номын нүр талд 44 жил өдөрсөн юм жагын зэтэн байна. Хориад шахам жил өдөрсөн жамгийн бат байна. За тэгээд одоо төвийн На буин дэж таамгийн дэнд мэти уус аймгийн алтар цуутаг мэс ус төрийн зүтгэл тул манай Монгол улсыг одоо өдөрт зохоо маварч ирсэн. Энэ бол манай уус аймгийн нөхөд шаашаатыг сайхан юм байна. За одоо яаж яаж хэвэл одоо манай уус аймгаас төрж байгаа хүмүүс бол яаж юм авилахтаа дэнс хазарт явж яаж юм. Шүүх попкорн явж яаж юм. Кисний уус аймгийнхаа нэр күнди одоо утас гэдэрийн уламжил сайхан нэр зүтгэлт на энэ сайхан аймгийг одоо утас ийм аймаг болохгүй л да яцнес тэр маань аймаг бол зүгээр кэрэл дүгин аймаг бол одоо замнор одоо нэг юм зүйл Kota tane ne buzri yum ben de. Kedamla yum ben. Gidik şükür. O da yine gelme o çoğuz. Adın zon cilde tabada dönsün. Baro torunusun gelçuk. Eme otsu batkı hoşsam diz. Madın çiçil. Koru çayırız. Katna savutku batkı çıktık. Tim harakçat var yo. Yine. Küyüştüne soğuyu boğarım. Ben bir köyden amaççı gününe de küyüşten yerittiğe dinledirsin. Дэчин гутныг төргийн форм одоо хэрэг гэдэг бол би ганц зүгтээ 100 мянга тийм их үнэтэй юм нэг галас түгэвтэй нэг тийм юм байна тийм 2500 гин ингээд баахан үнэтэй форм авчихсан гэж өгсөн юм гээд ягаад авсан чи юу хийж авчихсан төрийн формаар нь сурчихгүй юу гэсэн чи багш шүү гэж ярь өгсөн гэж хэлж байна бидний мал хэрэг бол энэ тэгээд мэдсгэлээгөө зах зээл байхгүй хүүхдүүд байхгүй сүй сайд авдаг газар байхгүй хүүхдээ нэргээд үлдсгэл үнэтэй форм авчихсан гэдэг юм бас цаана ямар өчтэй юу болов яг бид нар ах ихчийн хаборд нуусаа сурчдасан одоо тавтан дээр үтэй бол тэр боог нам хамаах энэ үнэ бол халаас нас а гур дугаар удаа яг хана халахын утгаар төлөг гэдэг бидний дөрөвдийн утгаар гэдэг нь хүн хүн дарга нэг цэгцэл хурцаа
İstanbul'a mümkün dağdı en kez ordu. Bağın dağı. Yerçen zun uçta gerese en mi? Adi, ter, oda ter, kurgun dağımdan sertsiz bolca. Kurgun dağın üstü burdun kışın yerası kurgutan erdi. En üstü kurgutan erdi gön üstü de çadigası ağız bolca. Hangin de gidi var, der, yönke zaten olacağmış. Tassı, kurgut tassı sergiç. Ön sonunda kürtüydü oda bitir, haks bitir zaten bozcuklar öyle gön. Kürtüydü alakçıdan oda kişat asıl olukka bakşin zaten asasında kürgün de usulukka gel. Dağın kırın harın kuşen oluş ava derdik. Gitil der tomçut. Zor der halın parkta pärsin doktor. Bir kurdu, kurda tasıçsın doktor. Enik seksin doktor. Bana ayrıca nereydi? Энэ тарайлын сумаас ингэж их мухаа сэлсээс гардаг арай гурван байна. Энэ усч байж та. Хөлбөр хийсэн. Хөл дүнлөөсөн. Ард түмний үлчсэн. Ус хайгийн өчнөр ишлэн мөнгөн хөний үлчсэн. Ийм юм ийм. Хаадар шам гуруугаар гаргаж ингэж. Заваач. Намын нэг хэрэгшээд бол ингэж өгч. Маш гуру байна. Энэ бол хэлэг гэж бодож байна. Иргэдийн зүгээс гаргасан санал бодлын ихэнх хувийг сурагчдын дүрмт хувтас чанарын шаардлага хангахгүй хэт өндөр үнэтэй байгаа болон сурагчдын амралт цалин хөлсөө нэмэгдүүлэх оюутны 70,000-ыг улирлаар бус сар сард нь олгож байх зэрэг асуудал гаргасан байна. Эдгээр асуудлыг Хүрэл Баатар хэсгийн засгийн газарт уламжлахаар болсон байна. Зээлээ бууруулаад хөрөнгө оруулалтыг өрн татаж хөрөнгө оруулалтаа нэмэгдэх нь Монгол улсын цаашдын хөгжлийн зөв зам. Орсын улбооны усаас уус баян үлгээ хов зэрэг аймагт цахилгаан эрчим хүчээр хангагддаг. Гэтэл хэрэглэгч нар цахилгааны төлбөрөө төлөөгүй улмаас ойрын өдрүүдэд цахилгааны хязгаарлалт хийх магадлалтай байна. Цахилгаан төгөөх сүлжээ компаниас Улаан Говь сумын нийт хэрэглэгчтэй дөрвөн цикл болгон хуваарлаж сар бүр төлбөрийн талаарх мэдээллийг мессежээр илгээдэг бөгөөд мессеж хүлээх боломжгүй иргэд болон найлуурх дээр компанид сүсэлт гаргаснаар цахилгааны талаарх мэдээлэл нэг хэмжлэлээр хүлээн авах боломжтой юм байна. Манай компани 2010 онд эрчим хүчний алдаг гэр бууруулах төсөл хэрэгжээд энэ төсөлтөд холбогдуулаад заалтыг бол хүний оролцоогүйгээр авдаг болсон. Ийм багцаар авчиж байгаа ерөөсөө. Дидэс 8800 гэдэг электрон тоолорыг өдөрт эндээс компьютерт за 98-ыг бол энэ багцаар авчирна гэсэн бол зөвхөн тэр өдөрт очиж авчирна. Авчирхтэй энийг шууд тоолор дээр авч дарлаа, уншлаа, авчирлаа компьютерт хийлээ. Тэгээ тэр айлын бичлэлд бол орж байгаа. Ерөөсөө урдны хэсэг тийм нэгсэндээ тийм хүний оролцоо, тоолрын заалт буруу зөрүү харах юм уу тийм ээ. Ямар нэгэн тийм асуудал бол байх байсан. Тэгээ ямар нэгэн энэ төлбөр тооцооны холбоотой гомдол санал байгаа бол энэ гомдол саналыг угаасаа эрчимдэр ирээд дуудлага өгөөд тэрний дагуу дахин шалгуулж болох юм аа. Мессежний хувьд энэ Өвс аймгийн хэмжээнд бол аймгийн төвөд 4 хуваатсан байгаа. Тэгээд 1-ээс 6-аас 12-13-аас 18-19-аас 24 ч гэдэг юм уу тийм ээ. Иймэрхүү багцааны хугацаанд шийдвэрлэл одоо ингээд үлээсний хэв гэсэн чинь 19-ээс 24-ний хооронд ч гэдэг юм уу. Одоо Шинзунаас цаашаа бүх засмал замаас цаашаа гэсэн чинь сар болгоны 7-оноос 12-нд ч гэдэг юм уу. Нэгдэл дунд ийшээ ингээд одоо найрамдлын хорооноос цаашаа гэсэн чинь сар болгоны 12-нас 18-нд ч гэдэг юм уу. Ингээд байр орчмын айлууд гэсэн чинь 1-ээс 6-ны хооронд иймэрхүү байдлаар бид нэр заалтаа авдаг байгаа. Тэгээд чихлийнхээ дагуу заалтаа уу сар болгоныхоо яг тэр хугацаанд л авна. Өнөөдөр хэдэн даван тэр хугацаанд заалтаа авсан заалтны бүх мессежийг бол бүх заалтаа авгадаа тэр хугацаанд бүгд бичгдсэн 1000 гаруй хэрэглэгчийг одоо мессежийг явуулахдаа нэг өдөр мессеж явуулна. Программын дэс явуулахд 24 цагийн дотор 4 удаагийн давтамжтайгаар 6 цагийн зайтай цацалт хийгдэн хэрэглэгчдэд. Хэрвээ тэр цацалт хийчих хугацаанд мессеж очихгүй байх нэг шалт, хоёрхан шалтгаан байгаа. Нэг нь бол утсан унтраас нь хөдөө явсан сүлжээ байхгүй газар байгаа тэгвэл энэ хооронд 6 удаа 4 удаагийн цацалтаар явж байгаа. Энэ хооронд л бол очих хэрэгтэй. Хэрвээ энэ хооронд 24 цагийн дотор утсан холбогдохгүй байгаа тохиолдолд бол дахиж мессеж очих гэсэн юм бололцоо байхгүй. Тухайн сард тэрхүү утсанд мессеж очих боломж байхгүй. Техник технологийн хөгжлийн эрүү үед тог цахилгаан хэрэгэлдэг айлуурх алган байгуулга гэж байдаг вэ. Цахилгаан 5 минут дагуултахад иргэдэд том асуудал үүсдэг. Тэгвэл цахилгааны төлбөрөө хугацаанд нь төлөөгүй улмаас Оросын холбооны улсаас цахилгаан таслах тухай мэдээлэл ирсэн байна. Тэгээ Оросын холбооны улсаас 11 сарын сүүлээс эхлээд одоо ингээд баруун гурван аймгийн хэмжээнд эрчим хүчний төлбөр тооцооны улмаас тог таслах хэмжээнд төрөөд байгаа.
Тэгээ энэ төлөв бол 11 сарын 20-ноос эхлүүлээд ингээд манай компанийн хувьд ингээд компани төлөвлөгдсөн ажиллагаа явж байна. Бүх ажилчид. Ерөөсөө одоо бол өнөөдрийн байдлаар гэсэн чинь одоо байр өрчмөр явж байна л дээ. Тэгээд ерөөсөө бичлэлт хийгдээд гэрээний дагуу бол 72 цагийн дотор хэрэглэгч өөрөө мессеж очсноос ууш төлбөр төлөх ёстой. Тэгээд тэр хугацаанд төлөгдөөгүй бол тэг хэрэглэгчдээ одоо тэгээд төдгөлзүүлж, эрч мөчний хэрэглэгийг төдгөлзүүлж, тэгжээж л одоо төлбөр авч байна да тийм. Энэтэй холбогдлоо ярихад банк манай хоёрын хооронд тийм бас нэг үйл тийм программын чи гэдэг юм уу тийм техникийн бас нэг тийм саатал байгаад байгаа тийм. Тэр бол банкны зүгээс эндээс манайх бол мессеж явуулахын хүртэл банк руу файла цацаад араас нь иргэдрүү мессеж өгдөг байгаа. Тэгээ банк бол тэндээс дахиад манайхыг аваад задлаад Улаанбаатар хот дээр хотын тэр банкны төв дээр задлаад энэ аймгийн төв дээр байгаа банкын хэрэгтэй файл дутуу явуулж байгаагаас иргэд банкын дээр очиод төлбөр харагдахгүй байнаа, банкын хийсэн мөнгө хэрэггүй байнаа гэдэг энэ банктай холбоотой бас нэг тийм жоохон сонирхол өндлийн асуудал бас байгаа. Дэмэс аж ахуй нэгж байгууллага хэрэгэ захиалгааныхаа төлбөрийг загтан төлж хэвших шаардлагатай байгааг захиалгаанд өгөөс үлжээ компаниас анхааруулж байна. Иргэд нийгмийн даатгалын шимтгэл төлөлтөө цахимаар хийх боломжтой болжээ. Ингэснээр иргэд нэгтлэн дээр очиж цалингийн мэдээлэл авах шаардлагагүй болж хязгаарч хаанч өөрийн цахим хаягаар цалингийн мэдээлэл хүл авах боломж бүрдэж байгаа юм байна. Иргэд хаанч хязгаарч нийгмийн даатгалаа хянах боломж бүрдсэн байна. Тодорхойлбол цалин хичнээн төвөрөг орж байгаа бөгөөд түүнээс нийгмийн даатгал хичнээн төвөргө төлж байгаа хэсэг шимтгэлээс хичнээн төвөрөг тэтгүр эрүүл мэндийн санд төлж бүг мэдэж болох ажээ. Энэ талаар мэдээлэлд анхаарлаа хандуулна уу. Иргэд нийгмийн даатгалын шимтгэл цалингийн 10% төлдөг боловч яг юунд төлөд байгаагаа төдөлд нь ойлгохгүй талаадаг. Тэгвэл таны нийгмийн даатгалын шимтгэл төлсөн 10%, 7% нь тэтгүр, 1.8% нь тэтгэмж, 1.2% нь ажилгүйдэл, 2% нь эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлөгддөг юм байна. Манай нийгмийн даатгалын ерөнхий газраас бол энэ оны эхнээс ерөнхийдөө ингээд иргэд даатгуулагчид маань өөрсдийнхөө цалинг миний өөрийнхөө нэр дээр тийм ээ хичнээн төрний цалин ороо тэрнээс нь одоо эрүүл мэнд нийгмийн даатгал хичнээн төрний шимтгэл суутгагдаад байгаа юм би гэдгийг бол цахим хэлбрээр харах боломжтой болсон байгаа. Тэр нь бол одоо энэ W3W-ийн даатгал цэг юм ээ. Тэгээд энд Reg-Index-ийн нэг веб хаяг байгаа. Энэ хаягаар орохоор одоо эхлээд бүртгүүлэх шаардлагатай. Тэрэндээ регистрийн дугаараа хийгээд угаасаа бүртгүүл оронгууд бүртгүүлэх цаавар нь байгаа. Тэгэхээр регистрийн дугаараа хийгээд тийм бол таны имейл хаягаа хийнгүүт таны имейл хаяг руу чинь нууц очно. Тэгээд буцаад нөгөө нууцыг аваад имейл регистрийн дугаараа оруулаад нууцыг оруулаад оронгууд чинь одоо таны 2006-аас 2013 он хүртэлх тий төлсөн шимтгэл цалингийн мэдээлэл бол харах боломжтой болж байгаа. Тэгээд оноо сонгохоор оноо сонгоод явуулах юм бол таны имейл хаягаар тухайн одоо оны нэгээс одоо хэдэн сар байдэн тий бүх тэр оныхын цалин одоо цалингийн мэдээлэлтэйгээ алдны үнийг яг сан сангаараа хичнээн төгрөгний шимтгэл суутгагдсан бэ гэдэг тэр мэдээлэл нэрх боломжтойгаа тийм болсон байгаа юм. Иргэд одоо энэ цахимаар одоо мэдээлэл авахын тулд одоо яах вэ? Тхийн тулд бол эхлээд нөгөө манай нийгмийн даатгал руу холбогдоод одоо тэр веб хаягийг аваад өөрөө бүртгүүлэх боломжтой. Эсвэл өөрөө бүртгүүлж чадахгүй бол манай нийгмийн даатгалын хэлтс дээр ирээд ч юм уу тийм ээ бас бүртгүүлүүлэх боломж, манай байцагч нараар бүртгүүлүүлээд авах боломжтой байгаа. Цаашдаа нийгмийн даатгалын шимтгэл хянах мэдээллийн санг улам өргөжүүлэн нэрийн данс, тэтгэр, эрүүл мэндийн зардал, тэтгэмж авсан мэдээлэл гих мэт иргэн таны мэдээлэл авах боломжууд хүрээгээд илж нэмэгдэх юм байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын эж зурагдах хуралдаанаар 2014 орон нутгийн төсвийг баталсан аймгийн хэмжээнд 7 байгууллагын тусгай зорилтын шилжүүлэг буюу улсын төсвөөр санхүүждэг юм байна. 12 дугаар сарын 4-ний иргэдийн төлөөлөгчдийн хурлаар аймгийн 2014 оны төсвийг баталсан аймгийн орцгол хөрөнгийн тусламжийн орлого 63.4 тэрбум төгрөг, зарлаг 63.7 тэрбум төгрөг батлагдсан бөгөөд 2013 оны хүлээлгдэж буй гүйцэтгэл татварын орлого 300 гаруй сая төгрөгийг орцгол зардал зарцуулахаар тооцоолсон байна. Өнөөс гадна тусгай зорилттой шилжүүлгээр санхүүждэг ерөнхий боловсролын сургууль, сургуулийн өмнөх боловсрол, сумдын эмнэлэг, өрхийн эмнэлэг, соёлын байгууллагууд, хүүхдийн хөгжил хамгааллын төв, газрын харилцаа барилгын хот байгуулалтын газар зэрэг нь улсын төсвөөр санхүүждэг юм байна. Тэр 2013 оны 12 сарын 4-ний аймгийн эрдэнэ төвчийн хурлын ээлжид хурлаар бол 2014 оны орон нутгийн төсвийг бол батллаа.
За 2014 оны орон нутгийн төсвийн орлого бол манай аймаг өөрсдөө татварын урсгал орлогоор бол урсгал орлого маань нийт 6 тэрбум төгрөг. А зардал маань 16.9 тэрбум төгрөгөөр ингэж батлагдлаа. За энэ хоёрын зөрөө болох 10.9 6 тэрбум төгрөгийг бол бид нэр усаас санхүүгийн дэмжлэг хэлбэрээр авдаг. За энэ бол зөвхөн одоо төсвийн тухай хуульд заасан орон нутгийн удирдлагыг хэрэгжүүлэх чиглэлтэй холбоотой зардал, байгаль орчны хамгаалах нөхөн сэргийгтэй холбоотой зардал, нийгмийн халамж өвчтгийг хүргэхтэй холбоотой ийм л төрлийн одоо зардалныг усандаа аймгийн одоо суурь орлого зарлах гэсэн үг багхгүй юу. За үүнээс гадна тусгай зориултын шилжүүлгээр санхүүждэг 7 чиглэлийн байгууллага байдаг. Ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэг, сумын эмнэлэг, газрын харилцаа, хүүхдийн хөгжил хамгааллын үйлчилгээ болоод соёлын үйлчилгээ гэсэн 7 чиглэлийн тусгай зориултын шилжүүлгийн зарлууд бол бас улсаас ирдэг. Энийг энд үүнд бол 36 тэрбум төгрөг ирсэн багаа. Тэгэхээр 36 тэрбум төгрөг маань орлого талдаа бол тусламжийн орлого гэж бүртгэгдэж, зарлага талдаа бол тусгай зориултын шилжүүлгийн зардал гээд, эдгээрээс бол аймагт одоо тухайлбал хөгжим драмын театр, соёл спорт аялал жуулчлалын газар, газрын харилцааны газар, хүүхдийн хөгжил хамгааллын үйлчилгээ хэрэгэлдэг байгууллага, номын сан, музей гэсэн зүйлүүд нь бол аймгийн төсөвт суудаг. За үүнээс гадна орон нутгийн хөгжлийн сан буюу орлогын шилжүүлгээр аймагт 10.9 тэрбум төгрөг гэсэн хуваарлагдж ирсэн. Үүний 60%-ийг нь бол сумдад хуваарлсан буюу одоо 6.5 тэрбум төгрөгийг аймгийн 19 сумдад хуваарлсан байна. Аймгийн орон нутгийн хөгжлийн санд 4.3 тэрбум төгрөг хуваарлагджээ. За сая бол зөвхөн аймгийн орлого зарлагын хувьд ярьлаа. А сумууд маань нийт одоо сумын суурь орлого зарлагыг бас одоо нам яж гаргаж өгдөг байгаа. Тэгэхээр 19 сум маань энэ жил 610.9 сая төгрөгийн суурь орлогоор, а зарлага нь бол 11.4 тэрбум төгрөгөөр батлагдсан. Тэгэхээр энэ хоёрын зөрүү болох 10.8 тэрбум төгрөгийг аймгаас одоо сумдад санхүүгийн дэмжлэг хэлбэрээр олгодог байгаа. Тэгэхээр ерөнхийдөө төсөв маань одоо иймэрхүү байдлаар батлагдлаа гэж хэлж болох юм. Тооны хувьд за зөвхөн урсгалд орлого гэхэд одоо 1.5 тэрбумаар нэмэгдсэн байна. А тусламжийн орлого гэж миний хэлээд байгаа улсын төсөвс ирж байгаа санхүүгийн дэмжлэг, за тусгай зорилтын шилжүүлгээ санхүүжтэй байгууллагуудын зардал байгаа тий. Дээр нь орон нутгийн хөгжлийн сангийн орлогын шилжүүлэг бол өнгөрсөн оноос 5.6 тэрбум нэмэгдэж ирсэн байна. За ерөнхийдөө бол төсвийн одоо суурь зарлагыг бол 2013 оны төвшөнд төлөвлөсөн байж байгаа. За үүн дотор бол бас нэг тогшил авах зэрэг төвчөж болох зарлууд тий. Төсөвтэй айл болох одоо тусгахгүй байх тий. За төсвийн зарлалыг хэмнэх, үр ашигийг нэмэгдүүлэх, төсвийн байгууллагын хэвийн үйл ажиллагааг өөрийнхөө дотоод нөөц бололцоо, хүний нөөцтэй тулгуурлан оновчтой зохион байгуулах, төвчөж болох зарлуудыг одоо айл болох бууруулах ийм чиглэлийг бас өгч ингэж ажиллаж байгаа бас энэ жилийн онцлог байгаа гэж бодож байна. За төсвийн тухай хуульд зааснаар аймаг бол 12 сарын 5-ны дотор төсвөө баталдаг байгаа. Сумууд маань 12 дугаар сарын 20-ны дотор одоо төсвөө иргэдийн төвчний хурлаараа оруулж батлах ёстой. Тэгэхээр одоо бол сумдад маань одоо хуралдаа оруулах материалаа бэлтгэх, иргэдийн төлөөчдийн хурлын тэргүүлэгчтэй танилцуулах, хурлынхаа ажлын хэсгийн хороодоо танилцуулах ийм ажлууд явагдаж байна. За манай аймгийн хувьд ихэнх сумууд 16, 17, 18-нд бурлаа хийж, ингээм ямарсан хуулийн хугацаанд бол төсвөө батлнаа. Тэгээ ингээ 20-наас хойш бол одоо төсвийн хуваарийн саналууд маань ч нэгтгэгдээд, тэгээ аймгийн хэмжээний 2014 оны төсвийн хуваар гарах юм учиртай байгаа. Өнгөрсөн 7 өдөрт манай телевизэн сурвалжлах хэсэг эргэн сүмийн үйлчлэлтийн бэлтгэл ажил хэд өвөөгөө зөвсөлтөй явагдаж байгааг дулсуумын засалтаргаас тодруулсан байна. Энэ талаарх мэдээлэлд анхаарлаа хандуулна уу? 2013 он хэрэгс сумын хувьд орон нутгийн хөгжлийн хөрөнгө оруулалтаар олон ажлыг хийж бүтээсэн бүтээн байгуулалт юм байсан бөгөөд тулсуумын үйлчлэлтийн бэлтгэл ажил 90 гаруй хувьтаа явагдаж байгаа ч. За хэрэгс сумын хувьд бол 13 онд бол нэлээ олон бүтээн байгуулалттай жил байла. Энэ жилийн хувьд бол улсын төсвөөр орон нутгийн төсвөөр бол нэлээдгүй санхүүжилтээр бүтээн байгуулалт хийсэн. Түүний нэг нь бол орон нутгийн хөгжлөөс 271 сая төгрөгийн санхүүжилтээр бий болгосон нэлээ олоод бүтээн байгуулалт хийгдсэний нэг нь бол хөдөө орон нутгийн нэлээ багийн төвөрүүлж гэсэн нэлийн олон ажлууд бол хийж гүйцэтгэлээ. За мөн энэ жил 2013 оны хувьд бол хэрэгс сумын хувьд 130 мянган толгой мал бол
үйлчж байгаа. За 130 мянган толгом бол үйлчсэн, айл өрх болгом бол үйлчэндээ уусан. За энэ жилийн үед бол цаг үеийн үед бол үйлчлэл бэлтгэл 90% бэлтгэлтэйгээр бол бэлтгэлтэй хангаад гарсан байгаа. Мөн дээрх сумын иргэдийн ихэнх нь үйлчлэндээ буусан 130 гаруй мянган толгоомд үйлжих төлөвлөгөөтэй байна. Гэсэг эрхлэн сурталчилгааны дараа энэ бизнес мэдээлэл хөтөлбөр үйлчлэгийг хүлээвч үзнэ үү?